축복 인사 나누겠습니다. 자, 목대를 복리 민타가 민트케에 이주딘 바이리 민토르야. 오늘은 해피 마더스 데이로 또 하나님께서 또 어머니에게 또 말씀을 집중시키는 그런 예배이기도 합니다. 오늘들 болохоро өнөөдрийн бидний магтаал болох өнөөдөр ба ээжүүдийн баяр таарж байгаа тэгээд өнөөдөр бүгдээрээ ээжүүд дээр анхаарал хандуулах ийм өдөр байна. Бид нар өнөөдөр тэр аз жаргалтай ээж болохын тулд яах ёстой вэ? Бид нар өнөөдөр тэр тэнгэрээс бид нар тэр хариултуудыг бид нар авдаг байх хэрэгтэй юм аа. Үнэхээр бид нэр тэр тэнгэрээс тэр хариултыг авна гэдэг нь болохоор бид нэр өнөөдрийн хийж байгаа ажил дээр бид нэр анхаарал хандуулж юу хийж байна гэдэг дээр. Тэр өнөөдөр миний хийж байгаа өнөөдөр бурхны хийж байгаа ажил дээр бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй юм аа. Тэн дээр бид нэр сонирхлоо хандуулах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр өнөөдөр бидний үнэхээр бурхны юу хийж байгаа гэдэг дээр бид нар анхаарал хандуулж эхэлэхэд үнэхээр бид нар бурхан бидний ажлаар дамжуулж өөрийнхөө ажлыг гүйцэтгэж эхэлдэг байгаа. Бид нар харахгүй боловч бид нар гэхдээ бурхныг харж чаддаг боловч бид нар бурхныг мэдэрч чаддаг. Үнэхээр бид нар өнөөдөр бурхныг яаж ажиллаж байна гэдэг яаж мэдэх вэ? Өнөөдөр яг одоо ч гэсэндээ тийм үнэхээр өнөөдөр бид нарт үгээ өгөөд өөрөө өөрийнхөө ажлыг гүйцэтгэсээр байгаа. Яг одоо ч гэсэн. Одоо ч гэсэн яг одоо өнөөдөр бурхан өөрийнхөө авралын ажлыг хийсээр байгаа. Яг одоо ч гэсэн үнэхээр өнөөдөр бидний тэр чухал залбируудад хариулсаар байгаа. Энэ болохоор гурал бурханы хийж байгаа ажил. Энэ дээр бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй юм аа. Гэвч муу харин сүн сатан болохоор бид нэр өөр бурхны тэр гурвал бурхны ажил дээр анхаарахгүй харин бид нэр өөрөө өөрийнхөө ажил дээр анхаарлахаар бид нарыг тийм анхаарлыг хулгайлж авдаг байгаа. Тэгэхээр өөрөө өөрийнхөө ажил дээр анхаарч амьдрна гэдэг нь болохоор бид нэр дараа нь харахад маш их хүнд ачааг үүрдсэн амьдарч идэг. Үнэхээр бид нэр үнэхээр жигнэсээ Есүс Христ итгэх юм бол өнөөдөр бид нэр гурвал бурхны ажил дээр анхаарал хандуулах юм бол үнэхээр бид нэр хүнд ачаа биш харин тэр маш аз жаргалтай ээж нар болсон байх болно. Тэгэхээр өнөөдөр яг одоо ч гэсэн бурхан хариултаа таа нар бүгдэд өгж байгаа шүү. Үнэхээр тэр хариултын стандарт нь юу вэ? Тэр жишг гэдэг нь өнөөдөр юу гэсэн үг вэ? Энэ бол бурхны ажил бөгөөд бурхны аврал бөгөөд бурхны Тэний авралын тэгээ тэрнийг дамжуулж ирж байгаа одоо хариулт юм аа. Тэр ажлыг өнөөдөр ч гэсэн яг хийж байна. Өнөөдрийн номлолын гарчиг бол агуу бурхны хийж байгаа ажлыг харах тун үзэгтэн гэж байгаа. Үнэхээр ямар ч эргэлзээгүйгээр үнэхээр Есүс Христийн үг бөгөөд Есүс Христийн амлалт юм аа. Үнэхээр тэр бурхны ажлыг хийж байгаа харж байгаа чадж байгаа үн нь бол үнэхээр бурхны ажлыг ойлгодог нэг юм байна. Өнөөдөр бол Өнөөдөр бол Иохан намын 1-43-51-ийг уншиж байгаа. Энэ болохоор хоёр дагалдагч болохоор Есүс Христтэй уулзахаар явж байгаа хоёр дагалдагчийн талаар гарч байгаа маа. Энэ бол яг зүгээр Есүс биш. Харин бол зүгээр нэг Есүс биш. Харин үнэхээр Есүс бүгд үнэхээр Бурхны хураг Есүс энэ талаар ярьж байгаа. Энэ Есүс бол юу гэхээр үнэхээр бурхан өөрөө өөрийнхөө бидрийн төлөө өргөл болон өргөж хүн төрлөختний төлөө өргөл болон өргөж байгаа. Тэр бамид бурхны хургын талаар ярьж байгаа маа. Энэ хоёр дагалдагч болохоор одоо Есүсийг дагах гэсэн нь. Үнэхээр бидний амьдралд болж байгаа зүйлүүдэд үнэхээр хамгийн чухал зүйл бол бид нар бурхан дээр анхаарал хандуулна гэдэг нь маш чухал ажил байгаа. Тэгэхээр үнэхээр бид нэр аз жаргалтай ээжүүдийн өдөртөө байхын тулд өнөөдөр бид нэр хүүхдүүдээ бид нэр Есүс Христээр анхаарлаа хандуулах нь туслах хэрэгтэй юм байна. Матай номын 11-ийн 28 дээр болохоор юу гэж хэлдэг вэ?
хүнд ачаа үүрсэн хүмүүсээ над дээр ирээд яа миний ачаа хөнгөн гэж хэлсэн байдаг. Тэм учраас бид нэр хүүхдүүдээ бурхан дээр анхаарлаа хандуулдаг байхад нь бид нэр тусалдах хэрэгтэй маа. Тэгэх юм бол бид нэр тэр ивэл өрөөл ирдэг аа. Бид нэр тэр бурхан дотор байдаг тэр амар амгалан бид нэр ирэх хэрэгтэй маа. Энэ дотор зөвхөн Есүс Христ боломжтой байдаг энэ амар амгалан гэдэг зүйл. Ингээд Есүс Христ дээр Есүс Христийн өмнө очихын тулд бид нэр тэр хүнд ачаануудаа бид нэр буулгах хэрэгтэй. Үнэхээр бид нэр өөрөө өөрийнхөө юмн дээр өөрөө өөрийнхөө имийг бат татгцсан одоо явж иж магадгүй. Гэвч бид нэр тэр зүйлээ бурханы өмнө тавих хэрэгтэй. Явуулах хэрэгтэй. Бид нэр өнөөдөр бүх амьдралаа бурханы өмнө тавих хэрэгтэй. Дотор байгаа миний дотор байгаа бурханы төлөө бурханы өмнө. Тэгээ бид нэр өөрөө өөрийнхөө өнгөрсөнд баригдаж амьдардаг те. Бид нэр өөрийнхөө өмнө тэрийг ач гэсэн бид нэрээ Тэгэхээр өнөөдөр болж байгаа зүйлүүдээ ч гэсэндээ тий одоо болж байгаа зүйлүүдээ ч гэсэндээ бид нэр болохгүй байгаа зүйлүүдээр анхаарал хандуулдаг. Тэрийгээ ч гэсэн бид нэр бурхны өмнө тавьдаг. Бид нэр ирээдүйн өнөөдөр бид нэр ирээдүйд юу болохыг мэдэхгүй учраас бид нэр айдаг. Тэ ирээдүйд юу болохоос айдаг. Тэрийгээ бид нэр бас бурхны өмнө тавих хэрэгтэй. Тийм учраас бид нэр маш их хөдөлмөрлөж, маш их хичээж амьдардаг. Бид нэр өнөөдөр амьдралаа үргэлжлүүлээд, үргэлжлүүлэндээ хөдөлмөрлөж, маш хүнд ажлуудаа хийж амьдрах юм бол бид нэр дараа нь бид нэр маш их хүнд ачааг үүрсэн байх бол. Тэг миний зүрх сэтгэл бол миний бие махбод үнэхээр маш их тэр хүнд ачааг үүрдэг учраас дараа нь тэр нь өвчин болж гарч ирдэг гоо. Сэтгцийн асуудалтай, гэвээ махбодын асуудалтай. Тэгэхээр энийг бид нэр явуулахын тулд энийг бид нэр байхгүй болох юм бол өнөөдөр бид нэр өнөөдөр Есүс Христээр очих хэрэгтэй юм аа. Үн хүүхдүүдээ ээж аав нараа тийм үнэхээр бид нэр хүүхдүүдээ Есүс Христээр анхаарлаа хандуулахад нь туслах хэрэгтэй шүү. Үнэхээр ажиллах сурах гэдэг нь зүгээр л эхлэл юм. Зүгээр л танилцуулах гэсэн үг. Үнэхээр ажиллах амьдрах нь үнэхээр сурах нь хамгийн чухал зүйлээ гэж бодох юм бол дараа нь тэдний амьдрал үнэхээр маш хэцүү байх болно. Өнөөдрийн дэлхийн амьдарч байгаа бүх хүн ингэж амьдарч байгаа. Үнэхээр бидний сурж байгаа зорилго нь хүртэлтэй Есүс Христийг гэрчлэхийн тулд байх гэж байна. Тэхийн бол үнэхээр бурхны ажил үнэхээр тэр хүний амьдрал дээр амжилт эхэлдэг ба. Тэгээд тэр хариултыг авч эхлэх юм бол тэр хүмүүс хариултаа авч эхлэхэд амьдрал нь ивэл ирэлээр дүүрэн байдаг. Тэр үнэхээр ээж нар ингэж ад жаргалтай болдог. Йохан Баптист шиг те. Үнэхээр миний дагалдагч харин Есүс Христийн дагалдагч болоорой гэсэн байна. Үнэхээр миний хүүхдүүд боловчтой. Үнэхээр Есүс Христийн бас хүүхдүүд байна. Тэгэхээр үнэхээр Есүс Христээр анхаарлаа хандуулахад Бурхан тэднийг одоо Бурхан тэднийг бүгднгийн take care хийх болно. Өөрөө өөрийнхөө стандартаар бид нөхсөх юм бол миний стандартаас миний дээ хүүхдүүд байгаа дээшээ гарч чадахгүй боловч харин бурхан дээр бид нөхдүүдээ авчирхад бурхан бидний төсөөлөг үзүүлэлтийг хийж хэлэх болно тэр хүүхдийн амьдрал. Одоо Йохан ном дээр харахад бол хоёр дагалдагч ингээ ирсэн байгаа. Тэгэхэд та нар юу хийж байна гэж асуусан байгаа. Йохан номын Тэгэхээр Есүс Христээр ингэ сонирхож асуусан магад чи яагаад юу хүсэж байна? Чи яагаад Бурханыг магтаар ирсэн бэ гэж асууж байна. Есүс хүрээ та нар хүрээд ирээ тэгээ та нар харах болно гэж хэлсэн ба. Есүс болохоор бид нар юу гэдэгхээр та нар дагаад те үнэхээр миний юу хийх хараад тэгээд тэнцэнэ үлдэрэй гэсэн байгаа. Үнэхээр бид нар өнөөдөр номлол сонсоод, Библийг судлаад, теологийг судлаад ингэе явдаг те гэвч үнэхээр энийг хийж байгаа нь бол Есүс Христ надтай хамт байхын тулд баггүй. Би бурхантай хамт байна гэдэг нь болохоор бидний одоо бидний дуудаж байгаа зориг байгаа. Марк номын 3:15. Тэр үнэхээр өөрийн даахыг хүссэн нэгэн бүгд тэр хүмүүст эрх мэдэл өгч тэр муу арийн сүнсийг зайлуулах мэдлийг өгсөн байдгаа гэж хэлж байгаа. Есүс Христ болохоор
그리하면 주님이 우리와 영원히 함께 하십니다. 운케르 버흔 비드르 운케르인 비드리 오문 비에레 적스죠 거 임식 때 테린 식 비드르 이틀레레 훌레이즈 아브지 버흔 되드김 운케르 버흔 아질라 히드게 기 길슨 바가 전능하신 하나님이 함께 하십니다. 운케르 비드르 하암치 베슨 유흐 유치 히슨 야마르치 임 볼슨 베슨 기슨 운케르 데르 부흐니익 자닥치 부흐 우치리그 버흔 비드르 때 함트 베이득 주님이 답을 주십니다. 그래 үнэхээр ямар нэгэн асуудал үүсгэд үнэхээр тэрүүгээр дамжуулж бурхан хариултаа өгдөг нь тэр нь бидний гэрч болдог байгаа. Үнэхээр бид нэр үнэхээр зүгээр л библийг сурах юм бол маш их библийн мэдлэгтэй болох юм бол үнэхээр үнэхээр бурханы ажлыг хийж чад харж чадахгүй байх юм бол энэ бид нартай бурхан хамт байдаг. Бурхан бидний дотор хамт явдгаа гэдэг нь тэр бол хамгийн чухал асуудал. Бурхан миний хүүхдүүдтэй бурхан байх юм бол үнэхээр өөр юу ч хэрэггүй. Тэгэл болоо. Тэгэхээр юунд санаа зовох хэрэггүй те харин бүгдийг өгдөг бүхний бүгдийг чадагч бурхан надтай хамт байгаа учраас. Ингээд бурхан дэх хүмүүстэй зөрчилдөөнтэй байна уу те. Бид нар тэгвэл өөртөө өөрчлөх хэрэгтэй. Яагаад гэвэл үнэхээр миний тэр нарийн үзэлтэй үнэхээр зөвхөн нэг үнцгийг хардаг намайг бурхан өөрчлөхийг хүсэж байгаа учраас тэр асуудлыг тэр зөрчилдөөнүүдийг надад өгж байгаа учраас би өөрийгөө өөрчлөх хэрэгтэй юм аа. Үнэхээр би ямар нэгэн асуудалтай тулгарч та ямар нэгэн зөрчилдөө ямар нэгэн асуудалтай тулгарч байна энэ бол намайг өөрчлөх зүгээр боломж байгаа маа. Сүнгэн гонгүрэл хэсэг. Сүнгэн гонгүрэл төгөөс хананимийн хамт яаг нэгсэл бий байдаг. Үнэхээр библийг судлана гэдэг нь болохоор бурхамтай байхыг сурах болохоос биш өөр зүйлийг зөвхөн мэдлэг авах сурах гэж байгаа биш. Чүнийми шин руу нарыг ихэр гашиг тавл жишгүү хананимийн кейгэр юу гандан сурах. Үнээр бурхан бидэртэй хамт байгаа гэдэг үнэн нь болохоор юу гэхээр өнөөр биднэртэй хамт байж тэ тэр бидний амьдралын бүхий л үедэд хамт байж тэрүүгээр дамжуулан биднэрт хариултыг өгж байгаа гэсэн. Чаги хэм шимунагийн цочгасо мешар манадаг чөндөр хагиш. Үнэхээр тэр хоёр дагалдагчны Андрэ нь болохоор яасан бэ хэрэг? Саймонтэй уулзаа, Симонтэй уулзсан гута би одоо жиги Есүстэй уулзлаа гэж хэлсэн байгаа. Тэр Есүс Христтэй уулзсанаа. Үнэхээр тунхаглаж байгаа нь үнэхээр бидний хийх ажил юм байна. Үнэхээр Бурхны хийж байгаа маш одоо тэгэхээр үнэхээр өөрөө өөрийнхөө бидний тэрийг авч чадахгүй, ивэлийг авч чадахгүй байгаа нь болохоор бид нэр тэр зүйлийг өөрөө өөрийнхөө зүйлийг хийж байгаа. Өөрөө өөрийнхөө төлөвгөөр амьдарч байгаа учраас тийм гэж байгаа. Энэ Андрэ болохоор би Есүстэй уулзлаа гэж тунгуулж гэрчилсэн байгаа. Бурхан мөргөлж ялдаг. Үнэхээр бидний амьдралын гол зорилго бол миний амьдралаар дамжуулж, үнэхээр миний хийж байгаа зүйлүүдээр дамжуулж, Есүс Христийн нэр илэрч гарахыг хэлж байгаа. Миний ажиллаад мөнгө олж байгаа нь зүгээр л эхлэн. Миний гол зорилго нь бол үнэхээр миний тэр хийж байгаа ажиллаар дамжуулаад Есүс Христ илэрч гарахыг. Үнэхээр энийг хийж чадах юм бол үнэхээр бид нэр яа бурхан яаж ажиллахыг бид нар харах болно. Гэвч нөгөө талаас нь харахад үнэхээр итгэлийн амьдралаа өөрөө өөрсдийнхөө хүчлийг биелүүлэхийн тулд итгэлийн амьдралаар амьдарч яана гэдэг хүмүүс байдаг. Тэнгүүдээ тэр хүмүүс бол маш их тэр тест шалгалтуудад ордог. Яагаад гэвэл Есүс бүгдийг мэддэг учраас. Эзэн бүгдийг харж байгаа учраас. Филипп намын 3:4-ийн 19-д нэмэгдэрээ өөрөө өөрийнхөө хүчлийг биелүүлэхийн тулд гэж гардаг байна. Үнэхээр бурхан бидний хэрэгцээг мэддэг. Миний юу хэрэгтэйг мэддэг. Харин бид нэр өөрөө өөртөөхөө төлөөгөө явдаг. Өөрөө өөрийнхөө тэр муу сул талдаа бид нэр тэглэж ундаг. Тэгэхээр бид нэр энэ тэглэж унах. Харин бид нэр эндээс гарах хэрэгтэй. Тэгэхээр тэнгүүдээ бид нэр бурхан юу хүсдэг юм бэ? Бурхан юу хүсдэг юм бэ гэж асууж эхэлэхэд та бид нэр өнөө тэр хариултыг олж игэл бид нэр ивэл өгөлж авч эхэлж эхэлнэ. Сокунда
Ингээд бид нар ямар нэг юм гүйтгэл хитэй тэр сэтгэл санаанд ирэх тэр дүүргэлтийн мэдрэмжийг мэдэрдэг штэ тий. Яг тэрнтэй адилхан өнөөдөр бурхантай хамт тэр ажлуудыг хийж эхлэх бид нар дандаа ийм мэдрэмжүүдийг авах болно. Есүс ирэх болохоор сарамдрыг Есүсгэ дэргүү гана. Хүн төрлөختний хүний хийх хамгийн чухал ажил бол нэг хүнийг Есүс Христээр авчрах. Хүмүүсийг Есүс дээр авчрах нь хамгийн чухал ажил байна. Юуний мэн학교, 병원, 빌딩, 산업을 세우려고 십자가 진 게 아니고 사람을 살리려고. 오늘 Бурхан Есүс Христтэй үнэхээр маш олон сургууль, бизнесүүдийг маш олон барилга барих нь бол Есүс Христ тэр загламаа дээр үнэхээр цогцлогдоог юм аа. Үнэхээр би яагаад те өнөөдөр сувлэгч юм уу, эм ч юм уу, бизнесмен болоод байгаа юм бэ? Энэ юу вэ гэхээр хүн аврахын тулд байхгүй юу? Үнэхээр Есүс Христ загламаа дээр цогцлогдсон эмнэлэг барихын тулд, сургууль барихын тулд цогцлогдож өөрийгөө золиослоогүй шүү дээ. Есүс Христ миний бизнесийг маш хүчтэй болгохын тулд загламаа дээр цогцлогдоогүй. Тэгэхээр бид нэр тэр зүйлүүд хэрэггүй гэсэн үг биш. Харин тэр зүйлүүдээр дамжуулаад тэр зүйлүүдээр дамжуулаад Есүс Христ илэрч гарахын тулд юм. Гэнэ Чүнийм ирэмөрө бингөнөр сэвлэх харан сарам ундаг юусэ. Харин Есүс Христийн нэрийг ашиглаад эмнэлэг барих гэдэг хүмүүс нь тэр хүмүүст ямарч одоо хариулт байхгүй. Ягаад гэвэл тэр хүмүүсийн зориг өөр. Чүнийм Есүс Христэд итгэдэг хүн өртөл эмнэлэг барьж чадна. Чүнийм хана гэрээ бохон ямарч хэрэггүй зүйлүүдэд тэр хүчийг өгдөг байгаа. Үнэхээр бурхан тэр өөрөө өөрийнхөө ажилд тэр хүчийг гаргадаг байгаа. Үнэхээр тэр нийгэмд волонтер хийх нь сайн үйлс хийх нь одоо чухал биш гэж би хэлж байгаа юм шүү. Гэхдээ энэ бол зөвхөн эхлэл юм аа. Энэ бол бүх зүйл биш гэж байгаа. Тэгэхээр бидний бие махбодоор хийж байгаа ажил хөдөлмөр гэдэг зүйл нь зүгээр л эхлэл юм шүү гэдгийг би хэлж байгаа. Үнэхээр бурхны ажил болвол Есүс Христийн нэрээр хийх ажил болвол бидний хийж байгаа зүйл энэ дэлхийд энэ улс үндэстэнд илэрч гарахыг ярьж байгаа юм шүү. За тэгээд дараа нь явахдаа Галилей руу явж байхдаа Филипптэй уулздаг байгаа. Үнэхээр зүгээр Галилед явахдаа Филипптэй уулзаагүй харин Филипптэй уулзахын тулд Галилей руу явсан байгаа. 그 어촌의 청년들을 하나님이 예수님이 세우려고 목줄 걸고 가다가 빌립도 만난 거죠 사실. 갈릴리 болохоро маш олон загасчд байдаг те. 그래서 тэр маш олон загасчд залуу загасчдтай уулзаж явах гэжсэн байгаа. 그래서 тэр замда 필립테 уулзсан байгаа. 중요한 축복을 만나게 되는 게 뭐냐? 직장을 왜 가냐? 예수 이름 증거하려고 직장을 가다가 기한 축복에 만나요. 그래서 오늘 бид нэр 1 төдөр ажилда явж байхда те. 오늘 예수 그리스도대 그리스도의 통곡하려고 тэр ажил руугаа явж исэн байгаа. Тэр замда тэр ирээл ирээлтэй уулзалттай таарсан. 가다가 안진뱅이를 만난 거예요. 피터 Яохан болохоро тэр залбирдаг газар руу явж байхда тэр гуйлгачтай уулзсан байгаа. Паул багш болохоро тэр бас залбирдаг газар явж байгаа тэр эмгтээтэй бас уулзж ирсэн. Тэр үнэхээр бид нэр Есүс Христ руу явах замд тэр маш чухал тэр ивэл ирэлтэй уулзах болгын замд нь бэлдсэн байдаг. Үнэхээр өөрөө өөрийнхөө ажлыг хийж эхлэхдээ үнэхээр тэр хүмүүсээр эхэлдэг байна. Үнэхээр буцаад бурхан эхлээд барилга ашиг бэлддэггүй харин тэр чухал чухал уулзалтууд ирээл ирээлдээ уулзалтуудыг бэлддэг. Үнэхээр коммунистыг коммунистаар дэлхийг эзлэх гэсэн хүн ч гэсэндээ эхлээд хүмүүсээ босгодог. Хүмүүсийг босгож эхэлдэг тийм мэттэй.
Тийм учраас үнэхээр бид нэр ямар нэгэн бизнес эхлүүлэхтэй ч гэсэндээ бид нэр хүмүүсийг босгож хэлдэг. Хүмүүсээ бэлдэж хэлдэг. Үнэхээр эцэг эхчүүдийг хийх ажил ч гэсэндээ бурхны ажлыг хийх хүүхдүүдээ бид нэр босгож бэлдэж хэлдэг. Тэгэхээр үнэхээр тэр дунд нь явж байгаа тэр боловсрол, сургууль, тэр зүйлүүд нь бүгдээрээ бурхны ажил болдог байгаа. Филипптэй уулзаад Филиппт чи намайг дагаад яваа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр Есүс Христийг дагахын гэдэг нь болохоор дагна гэдэг нь өөрөө өөрийнхөө бодлыг явуулна гэсэн үг. Тэр үнэхээр чи нэг хүнтэй зам дээр уулзаад намайг дагах юм бол тэр хүн магадгүй галзуу хүн баг тийм. Ундун санчаа гаנדה. Одон голбин яжаа. Өнөөдөр бид нэр парк дээр өчтөр би оройн ингээ зүгээр алхаа явж исэн чинь нэг галзуу хүн ирэнгүүтээ намайг таньдаг юм шиг ажилласан. Тэр эмэгтэй надад юу гэсэн би одоо энэ цүнхээ яах вэ гэж хэлсэн. Тэг би тэр цүнхийг ч одоо яах вэ гэж бодсон баг. Тэгэхээр цүнхээ тавих газрыг хайж авахгүй. Тэгэхээр үнэхээр мэдрэл нь зүгээр биш юм байсан баг. 세상을 좀 압니다. 그러니까 골빈 남자들이 그 후에 딱 걸려들려. 그리고 이렇게 운이 가다 누구네 디게트게 빠져 가지고 갖고 야 그걸 틀 ингээд бас нэг юм мэдрэлээ алдсан эрэгтэй хүн ирэнгүүтээ тэр одоо эрэгтэй디게트 гэж байна гэсэн үг тийм. Пингэд нөгөө нэг. Тэгээд тэр эмэгтэйд юу хэлсэн? Би чамайг яг таньд юм байна. Тэрөө би ингээд нөгөө чамайг мэдээчтэй бид нэр хамтдаа зугаалахар яваа гэсэн чи миний машиныг барай явсан гэдэг мэддэг гэдгсэн. Яг ингээд мэдрэл хүн байсан л да. Тэгэн үүтэй Одоо энэ нэг хувмсан хувцас нүүр бодог нь юусе ингээд тохироог үгүй үнэхээр бүх юм нь Тэнгүүдээ ингээд үнэхээр мэдрэл нь муудаад эхлэх юм бол хүн нүрээ бодохтаа хүртэл ингээд амар сонирн болдог. Тэнгүүдээ үнэхээр бидний мэдрэлтэй зүгээр ах юм бол бидний нүүрэн дээр бодож байгаа бодох хүртэл ингээд маш юу байдаг зүгээр ингээд байдаг. Тэгэхээр би ингээд айгүй болон одоо нөгөө үйлчлэл хийж байхад эмэгтэйчүүдийн нүүрний бодох хүртэл өөрчлөгдөж эхэлдэг. Яг тэгвэл амар байнгута гүүгэнд ингээд айгүй гоё болж эхэлдэг. Энэ үртэл одоо тэр хүний мэдрэл сэтгэхүйн үртэл сайн болж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр өсвөр насны хүүхдүүд ч гэснээ тий. Чи намайг дагаа явах юм бол хинч даахгүй тий. Есүс оо би чамд үнэхээр маш том бизнесийг зааж өгье гэж хэлээгүү. Зүгээр чи намайг дагаад яваа гэж хэл даах гэсэн баг. Есүс Христийг даахын тулд эзнийг даахын тулд бид нэр бүх юм орхих хэрэгтэй. Үнэхээр бид нэр зүгээр цуглаанд явдгүй Есүс Христийг даадгүй. Цуглаанд явна гэдэг бол ямар дутуу учиргүй юм аа. Энэ бол Есүс Христийг дагна гэдэг нь чухал. Есүсрүү дарагыг Есүс өгнө гэж. Есүс цуглаанд явна гэдэг нь Есүс Христийг дагж яана л гэсэн. Филипп Беседа сарам. Беседаны бүлкогийн чи. Шикэвэн бүлкогийн замны өмнө сандаа. Филипп болохоор тэр Бацеда гэдэг газар байгаа. Маш загасчд амьдэрдэг. Ерөөсө бүх загасчд тэнд амьдэрдэг гэм загасны одоо хэсэг байсан байгаа. Нутаг байсан байгаа. Нөгөө평상시에 늘 구약 성경 가지고 무화과 나무 밑에서 묵상하고 했는데 내가 모세의 율법 선지자에 기록한 그 메시아를 내가 만났다라고 말씀했어요. 필립 болохоро예수스테 уулзсны дараа болохоро натанаэлд очингуудаа энэ예수 그리스тийг томхоглыг тэр нөгөө нэг инжири модны дор суугаад мөргөлж эзний үгийг уншаад хуулийг дагж идэг юм байсан байгаа. Тэгэнгүүтээ Назарын Есүсийн талаар, Есүсийн талаар аврагчийн талаар уншиж байгаа юм Натанаэлд очиж Филипп өөрийнхөө уулзсан Есүсийн талаар ярихыг хүсэж ирсэн баг. Хүссэн.
Тэгсэн чинь Назарын Есүсийг би доллоо гэж хэлсэн чинь Наталиа түнд Назараас сайн юм гарч чадна гэж үг гэж хэлсэн байгаа. Бурхан болохоор өрөөсөө тэр энэ маш энэ нөгөө бүр хан хүү шиг тийм палас маласт ирээгүй тийм. Есүс болохоор тэр гэрэлсэн ч юм уу, гүүж юм уу мэддэхгүй тийм хосын дундаас төрсөн тий. Тэгэнгүүтээ тэр тэр одоо үнэнэрийн тэр нинжирийн юу нэлээ тэр нөгөө юун төрсөн. Малын төвшин төрсөн тий. Ийм төрсөн ийм хүн байсан баг. Тэгсэн чинь Филипп ирж харалдаа гэж хэлсэн баг. Тэр нь юу гэсэн үг гэхээр тэгэхээр Есүс Христийг итгээд үзээ харалтаа гэж хэлсэн. Чи үнэхээр тэр өөрөө өөрийнхөө тэр зүрх сэтгэлийн үүд хаалгыг нээх юм бол чи харж чаднаа. Есүс өөрөө нь ирж аваа Наталилыг хараад түүний тухай харагтун жихэн Израиль залмих гэж түүнд үгүй гэсэн байгаа. Үнэхээр чи жихэн Израиль бөгөөд чам залмих гэж үгүй гэж хэлсэн байгаа. Энэ юу гэсэн үг вэ? Залмил үгүй гэсэн юу гэсэн үг вэ? Үнэхээр ямар ч худал хуурмаг байхгүй байна гэж хэлсэн. Ихэнх Израиль хүмүүс Есүсийг хэлэхдээ гаднах доторх нь өөр байна гэж хэлсэн тийм. Тэгэхээр тэр Тэгвэл Натанаэль болохоор юу Натанаэль гэсэн юу гэж хэлсэн бэхээр та намайг яаж мэдсэн юм бэ гэж хэлсэн. Үнэхээр бурхан бүх хүнийг мэддэг байгаа. Таны нөхцөл байдлыг ч мэдж байгаа. Үнэхээр өнөөдөр ирээдүйд юу хийхийг чинь, одоо юу хийж байгааг чинь хүртэл бүгдийнгийн бодож байгаа. Үнэхээр санаа зоохгүй, бити санаа зовоо гэдэг нь болохоор юу гэдэг вэ? Бүгдийг мэдж байгаа. Таны өнгөрсөн одоо ирээдүйг мэдж байгаа түүнд юм аа даатгаа гэсэн үг юм аа. Тэр чамайг Филип чамайг дуутахаас өмнө инжирийн модны дор байхад чинь би чамайг харсан гэлээ гэсэн байгаа. Инжирийн мод гэдэг нь болохоор Израиль болохоор илэн шиг ийм цаг агаартай газар байсан л да. Тэгэхээр инжирийн мод гэдэг нь маш их саглагэр мод учраас тэрний дор ингээ маш их сүудэр байдаг морь газар байгаа. Тэгэхээр үнэхээр яг илэн шигтэй ингээд гаднаа маш халуун болооч модны сүудэрт маш сэрүүхэн байдаг байгаа. Тэнгүүдээ хүмүүс болохоор тэр модны сүудрийн дор сууж агаад залбирдаг, одоо тэр бурхантай харилцдаг ийм зүйлүүдийг модны дор хийдэг гэсэн байгаа бие. Бурхны үгийг унших ч юм уу те. Тэгэхээр хуучин гэрэний Натанаэль хоороо тэр инжирийн модны дор суугаад хуучин гэрэний одоо тэр хуйлуудыг уншдаг ийм юм байсан байна. Тэгсэн чинь Натанаэль болохоор Рабай та бол бурхны хүү, та бол Израилийн хаан гэж түүнд хэлсэн байна. Тэгэхээр тэр нэг инжирийн бодны дур цугаад Месаягийн талаар уншиж ирсэн байгаа байхгүй юу? Натанаэль Есүс тэгсэн байгаа. Чамайг ирж эндийн бодор байхад ч харсан гэж би чамд хэлсэн тул чи итгэж байна уу? Тэр үүнээс агуу зүйлийг чи үзэх болно гэж хэлсэн байгаа. Одоо болохоор яг гол зүйл ярих гэж шив. Хам үнэ тэр бурхны тэр агуу ажил гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Юу юм бэ? Тэгэхээр миний амьдрал бурхны тэр агуу ажилд орох ёстой байхгүй юу? Кукаэсо ханын хэм проект хогэнд би бизнес гэдэг аа. Бо ийди дэлг аа. Үнэхээр дэлхий дээр ч гэсэн те миний Үнэхээр миний бизнес те үнэхээр тэр ямар нэгэн байгууллагын тэр улсын хийж байгаа тэнд холбогдож ийж тэр маш том ажил хийх гээд байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Тэр Йохан номын Тэр үнэхээр Бурхны хийж байгаа ажил итгэх нь бол маш чухал ажил юм а гэж хэлсэн. Тэр Есүс Христэд итгэх ажлыг хийх нь үнэхээр тэр Бурхны агуу ажил юм аа. Филип намын 2-ын чагийн кипшин төсөл вихаё. Дээгээ суунд дого хэн хаяа шинда.
Филиппо намын 2:13 дээр харах юм бол учир нь өөрийн сайн таалын төлөө та нарын хүсэх ажиллахын аль нь таны дотор үйлдэгч нь бурхан өөрөө юм а гэсэн ба. Библийн тэр үед болохоор Есүс Христтэй уулзаад үнгээр бие махбодтой нь уулзсан байгаа шүү дээ. Гэх харин өнөөдөр бид нар болохоор Бурхны ажил дээр бид нар ч гэсэндээ ирэхэд итгэж дагараа гэсэн байгаа. Үнгээр Бурхны ажлыг хийж байхад Бурхны ажил гэдэг дээр бид нар хамт оролцож явхад үнгээр бид нар баяр хөөрөөр дүүрдэг байгаа. Ягаад гэвэл Бурхны ажилтай хамтдаа явж байгаа учраас. Үнгээр хизээж баяр хөөрөнгө мэдэрч үзээгүй хүн байгаа бол үнгээр тэр хүний ажил нь үнгээр Бурхны ажилтай хамт байхгүй байна гэсэн. Тавин нэгдэр хэлэхдээ үнээр үнээр би та нарт хэлье. Тэнгэр нээгдэн Бурхны Тэнгэрилч таан Тэнгэрилч нар хүний хүүгийн дээр өгсөж уруудахыг та нар үзэх болно гэж альцсан байна. Энэ нь болохоор юу гэсэн юм бэ гэхээр та нар энэ дэлхий дээр байна те үнэхээр Бурхны Тэнгэр элчнэртэй Тэнгэр нээгдэд үнэхээр Тэнгэр элчнэр та нарын дээр байх болно гэд тэр зүйлийг харуулна гэсэн байна. Үнэхээр итгэгч биш хүмүүстэй үнэхээр өөр өөрийнхөө тэр сайн хөдөлмөрөөр амьдриа гэж боддог. Тэг хөдөлмөрлж амьдрах. Тэр болохоор өөр өөрийнхөө тэр физикл дээр махан биеийн тэр хүслийг биелүүлээд тэгээд мөнгө олоод жоохон хүчрэг болёо гэж болдог. Тэгэнгүүтээ 3 дахь зорилго нь юу вэ гэхээр өөр өөрийнхөө нэрийг үнэхээр алдартай болгохын тулд амьдрах. Ингээд Есүс Христийг даах юм бол энэ 3 тестийг бид нэр орхих хэрэгтэй. Матай номын 4 дээр харахтаа Есүс Христ энэ 3 шалгалтыг Есүс Христ өөрөө давн тулсан байгаа. Өнөөдөр бид нэр Бурхны ажил хийж чадахгүй байгаа нь энэ 3 тестэнд бидний хөл уягдсан байгаа учраас. Өөр өөрийнхөө бодлоос, өөр өөрийнхөө төлөвлөгөөнөөс бид нэр гарч чадахгүй байгаа учраас. Өөр өөрийнхөө тэр шархаас бид нэр зүгтж чадахгүй байгаа учраас. Өөр өөрийнхөө сэтгэлийн асуудлаас бид нэр гарч чадахгүй байгаа учраас. Бид нэр санхүүгийн асуудал ирэхэд бид нэр тэндээсээ гарч чадахгүй байгаа учраас. Яагаад вэ? Яагаад гэвэл бид нэр үнэхээр Бурхны хийж байгаа ажил донд бид нэр халагдахгүй байгаа учраас. Бурхан үнэхээр юунд ч хөөгдөж амьдрахгүй. Үнэхээр бид нэр үхлийн хар хөндөгөр явсан байсан ч гэсэн үнэхээр бурхантай байгаа нэг нь хизээж тэр үхлийн хар хөндөдөө баригдаж үлддэггүй. Бурхан үнэхээр бурхан дээ үнэхээр бурхны хаан тус энэ ха дэлхий дээр байгуулах төлөө залбираарай гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бурхны хаан тусын төлөө ажиллах хэрэгтэй. Энэ үйлсгээр одоо эхлэл номон дээр маш сайн тайлбарлсан байдаг. Энэ Яковы ямар инбонжил сэня. Бүмбэ хананимэ урун гөсөл хананим хэнгэл гэндэ чаммари сэнэн гөй. Чаммари сэсо гангтаран. Эхлэл номон дээр гардаг те. Яков болохоро тэр Яков болохоор тэ өөрөө өөрийнхөө бурхны ивэлийг авахын тулд тэ бурхан ирэх ирөөлийг авахын тулд ахыгаа хүртэл алж байгаа чамаагүй тэрж авсан байгаа. Яков болохоор яасан бэ хэрэг? Зүүдлэхтэй үнэхээр тэр тэнгэр нээгдэнтэй бурхны элчнэр одоо тэр дээш өгсөж уруудахыг харсан зүүдлсэн байгаа. Тэр бурхан юу гэж хэлсэн бэ хэрэг? Би та нарыг өвөг дээдсийн тэр бурхан байна.
Үнэхээр би та нартай, би чамайг хамгаал. Үнэхээр үнэхээр энэ тэр амьдралын тэр бүх зүйлүүдийг хий дуустал би чамтай хамт байх болно гэж хэлсэн байгаа. Тийм учраас Есүс Христ өнөөдөр тэнд төрсэн байгаа. Тангийн модон цогсоги нөө ни часонро мальмяма богол падке дэнэн кэнил. Үнэхээр Тэгэхээр үнэхээр Яковд юу гэж хэлсэн бэхээр чи болон чиний үр өнөөр дамжуулан одоо эвээхдэх болно гэж хэлсэн байгаа. Тэгээд тэр агуу ажлыг хийнэ гэж хэлсэн байгаа. Үнэхээр тэр маш том төсөл байсан байгаа бурхны. Тэгэнгүүтээ Яков болохоор тэр бурхны Канаанд очих үед нь тэр Яковийн хийсэн одоо бурхны ивэл өрлөөр дамжуулаад маш олон тэр үе үндэснүүд дуусан итгээд тэр мишн одоо гүйтгэтэл би чамтай хамт байх болно гэж хэлсэн. Шипцагаасо үрийн модон мунжэ бэгэнгэл та мөнөтрэв. Үнгээ тэр загалмаагаар дамжуулаад өнөөдөр бидний бүх тэр бидний ард үлдсэн бидний ард байгаа тэр үлдсэн тэр үр удмаас ирсэн бүх зүйлүүдийг Есүс Христ нураасан гэж байна. Чөөжөг олсо бакен бэгэн магигэ клэ талс бакен бэгэн. Тэр нь юу гэхээр үнэхээр бид нар тэр харанхуйн тэр эзэн харанхуйн эзэнд хөтлөгдөж байсан те тэр бидний тэр хараал үнэхээр тэр муу арийн сүнс тамийн одоо тэр бүх зүйлүүдийг явах гэсэн тэр зүйлүүд тэр бүх зүйлүүдийг Есүс Христ загалмаа дээр үнэхээр дийлс гарч ирсэн байна. Үнэхээр Есүс Христ загалмаа дээр товлогдсоноороо энэ зүйлүүдийг төгсгөл болгосон. Тэр үнэхээр итгэлгүй хүмүүсийн тэр зүйлүүд нь энэ зүйлүүд нь өөрчлөгдөв байгаа гэсэн. Тэр тэдний бүх зүйлүүд нь тэр хараал болон тэр зүйлүүд дээр дүүрэн байгаа. Тэдний ар тал нь үнгээр тэр бурхнаар биш харин тэр муу арийн сүнснүүдэд баригдсан хэвээрээ байж байна гэсэн үг. Одоо ч гэсэндээ. Үнгээр дэлхий дээр амьдарч байхдаа ч гэсэн тэр хүмүүс тэр хараал дундаа тэр муу арийн сүнсний хүлээсэн дундаа амьдарсаар байгаа бөгөөд тэдний амьдрал дуусах бахан биений амьдрал нь дуусахтай хүртэл мөнхийн тэр там руу явход бэлэн байж байгаа. Энэ дэлхийдэр амьдрна гэдэг нь болохоор бид нэр зүгээр тэр хөдөлмөрлөөд мөнгө олоод дуусах биш. Өөрөө өөрийнхөө тэр зорилгыг биелүүлэхийн төлөө биш харин энэ дэлхийдэр амьдарч байгаа утга нь бол бурхны амьдрал ажлыг хийхийн тулд төрсөн гэж болох юм. Үрийн итанге ирэл ханын гатэндэ хананы нарын ирэл дэмэн. Ингээд бид нэр үнэхээр энэ дэлхийн ажил хийж байгаа юм шиг боловч гэвч бид нэр үнэхээр бурхны ажлыг хийж байгаа гэсэн. Үнэхээр бурхны ажлыг хийх нь бурхны хаан тус ажлыг хийдэг нь бурхан өөрөө хийдэг аа. Яг хувьчлан хийдэг гэсэн. Үнэхээр та бүгд ойлгож гин үү энийг ойлгохгүй байх юм бол үнэхээр өнөөдөр яг одоо ойлгохгүй байвал үнэхээр та өнөөдөр дивцээртэй үнэхээр хүнд ачаагаа өсөр байгаад нэг өдөр хоёр гараа өргөөд ирэх болно. Үнэхээр та үнэхээр энэ үгийг сонсож байхдаа та үнэхээр залбираарай үнэхээр тэ үнийг ойлголж өгөх тэр мэрэгэн ухааныг та надад өгөөрэй гэж та залбираарай. Үнэхээр яг гэвэл бурхны ажлыг ойлгох нь бид нэр өөрөө өөртөө IQ-гэр хийж ойлгодог. Үнэхээр бурхны ариун сүнс биднээтэй хамт байж ийж тэр бурхны Үнэхээр Библийн ном гэж зүгээр нэг ном биш ээ. Үнэхээр ариун сүнсний ойлголттой хамттай байж ийж ойлгогддог зүйл байна. Ариун сүнсний тэр ойлголтоор дамжуулан ойлгогддог зүйл. Бурхан өөрөө өөрийнхөө үгээр тэр дэлхийн ертөнцийг бүтээсэн шүү дээ. Үнэхээр бурхны үгэнтэй хоёр эрдэс сэлэнтэй адилхан. Тэгэхээр тэр бүгдийг нэвтэл чаддаг. Зүрх сэтгэлийн хүртэл бидний яс бүх зүйлийг сэтгэл зүрхийн хүртэл нэвтэл чадах тийм хүчтэй гэж гардаг байгаа.
Ягаад гэвэл бур үх өөрөө бурхан учраас. Тэгэхээр тэр үг үнэхээр бидний дотор байгуулагдах хэрэгтэй юм аа. Хананы марсмыг чангу хэлэн бодом. Хүлэнган сарам марчрам чангу хамаа гэх сарам инсэн ан дэё. Ингээд тэр бурханы үгийг болохоор зүгээр маш тийм мундаг хүмүүсийн хэлсэн үг гэж бодоод зүгээр тэгж хүлээж авах юм бол болохгүй. Тэр бол зүгээр зүгээрлэг те Есүсийг муу бурханыг зүгээр багш гэж бодох юм бол энэ бол тэр хариултыг авч чадахгүй зүйл юм аа. Үнээр бурханы үгийг бурхан гэдгээр нь хүлээж авах. Яг тэгэл үг бол бурхан юм аа. Үнээр энэ ч гэдэг лекцэн сууж байгаа, сургуулийн лекцэн сууж байгаа шиг суух юм бол болохгүй шүү. Үнээр бид нар энд өнөөдөр сүнсээр болон үннээр бид нар магтах гэж ирсэн байгаа бурханыг. Үнээр ариун сүнсгүй магтаал бол энэ мессежүүдийг бид нар ойлгож чадахгүй. Тэр үнний мессежийг бид нар ойлгож чадахгүй. Яг одоо үнэхээр бурхны үгийг сонсож байхдаа бид нүхээр бурхны үгтэй дотор байгаа үгээр бурхан дээрээ бид нар яг тэр хамаг анхаарал төвлөрөө анхааруулаарай. Тэгэхээр энэ үед тэр эдгэрэл гэдэг зүйл явагддаг байгаа. Өнөөдөр энийг юу гэж мэдэхгүй байх юм бол үнэхээр ямар нэгэн зүйл дандаа санаа зовох юм бол а юу болохыг хараараа тий. Үнэхээр тэр санаа зовлол төр дүүрэн удаан явах юм бол үнэхээр тэр хавдар гэдэг зүйлүүд үнэхээр соромц шиг татдаг аа. Тэгээ бидний сэтгцийн асуудал үнэхээр тэр энгийн биш болно. Үнэхээр бурхны үгэн дээр анхаарлаа хандуулад үзээрэй. Үнэхээр юу ч надад асуудал болдгүй байна гэдэг тэр зүйлүүдтэй бид нэр очрох болно. Үнэхээр яагад гэвэл бурхны үг болохоор үнэхээр бурхны үг бидний тэр ясан дүртэл эд эсэн дүртэл ордог гэдгийг та нар мэдэх болно. Тэгэхээр үнэхээр энэ надад өгж байгаа бурхны үг юм байна гэж бодож бурхны үгийг хүлээж авах юм бол үнэхээр тэр зүйлүүдийн ажил эхлэх болно. Үнэхээр бид нэрийг толгоогоор тарих толгоогоор үнэхээр бид нэр энийг ойлгох гэж хичээх юм бол үнэхээр энийг дүгнэлт болгоо тий. Үнэхээр дүгнэхэд өөрөө нэг ойлгох гэж хичээх юм бол энэ бол болохгүй. Үнэхээр бид нэрийн зүрх өвчлөдөг учраас тийм үнэхээр зүрх эдгэрэл хэрэгтэй учраас бид нэр зүрх сэтгэлээр үнэхээр энийг ойлгох хэрэгтэй юм аа. Энэ бол магтаал юм аа. Магтаал гэдэг зүйл бол үнэхээр өөрийнхөө амьдралыг магтаал дээр тавьж байна гэсэн үг. Бидний бид нар магтаал дээр үнэхээр номлол дээр энэ зүйлүүдээр бид бүх амьдралаа тавьхад бид нэр өнөөдөр бидний бизнес ямар байхыг болохыг та нар харах болно. Оо би үнэхээр магтаал байгаал да. Үнэхээр заавал явах хэрэгтэй үстэй гэж бод. Үнэхээр тэр хүн юу гэж боддог вэ гэхээр үнэхээр аа энэ Есүс энэ бурхны үгийг болохоор зүгээр нэг багшийн хэлж байгаа үг шиг боддог хүн гэсэн. Ганы өвсэй дээрэндэ кгийн нэг химгэд бай. Үнэхээр яг хитүү зүйлүүдтэй тулгарч байна гэдэг нь болохоор энэ дэлхий бол өөрөө хитүү шүү дээ. Амьдрал бол хитүү. Гэвч энэ бол үнэхээр надад хамаарахгүй зүйл. Энэ ивэл өрөөл үнэхээр бид нарт энэ цагт ирэх хэрэгтэй юм аа. Энэ хүмүүстээ үнэхээр бурхны хаанд улсын төлөө залбирч эхлэхэд бурхны ажил хийгдэж эхэлдэг. Үнэхээр бурхан бүх тэр мишн бол евангелизмын үү талгуудыг нээж эхэлдэг байна. Үнэхээр өөрийнхөө тэр бурхны хаанчлалын тэрийг үнэхээр тэр өөрийнхөө альбан газар дээр ажил дээр залбираад үзээрэй. Яагаад гэвэл эхлээд миний зөвхт байдал бурхны хаанд ус болон зөв тойлыг эргээ тавь тэгвэл бүх зүйлүүд чам дээр нэмэгдэж өгөх болно гэж хэлсэн байдаг шүү дээ. Хата номын 6-гийн 33 дээр тэгж гардаг байгаа. Иймээс
маш одоо удаан урт хугацааны өмнө би болохоро тэр юу гэж би бодог юм гээд аа энэ зүйлүүд ингээд над дээр ингээд ирэх юм байна шүү дээ. Тийм болохоор энэ зүйлүүдийг авахын тулд би эхлээд бурхны ажлыг хийх хэрэгтэй байна гэж боддог юм. Би болохоор бурхны ажлыг хийх нь чухал биш харин тэр зүйлүүдийг бүх зүйлүүд нь дараа нь ирэх зүйлүүдийг авахын төлөө би бурхны ажлыг зурх хэрэгтэй байна гэж боддог. Гэсэн юусэн бэхээр зөвхөн л нэг тийм юу яасан бэхээр миний дараалал өөрчлөгдөв үзсэн. Тэгсэн чинь би зөвхөн л нэг амьдарч исэн байгаа. Гэвч үнээр миний дараалал өөрчлөгдөд эхлэх үед бүх зүйл өөрчлөгдсөн байгаа. Акирика оожи кидвал тэ кунаро ва кгүй. Намажын шингэн дансыг арах хэрэгник. Тэр үнээр бурхны ажлыг хийж яхад бусад зүйл нь болох учраас би үнээр тэрэн санаа зовчих тийм болцсон байгаа. Одон гол кгэ каншим исмик арай мөн нарай каншим ис. Үнхээрээ тэр дагаж ирэх зүйлүүд дээр анхаарлаа хандуулж гинөө бурхны хаанчил дээр анхаарлаа хандуулж гинөө. Тэр та тэр дис дарааллаа сайн бодорой. Би болохоор тэр дагаж ирэх зүйлүүдэд нь анхаарлаа хандуулдаг юм боловч миний дис дараалал өөрчлөгдсөн байна. Тэр бид нэр өөрөө биш харин үнээр ариун сүнс бид над дээр ирэхэд тэр дээрс дараалал өөрөө өөрчлөгддөг байгаа. Үнээр бурхан үнээр тэр буруу дис дараалалыг үнээр бурхан дотор өөрчилж өгдөг. Тэгээд бидрийг ивэж өгдөг байгаа. За залбирахад ямар зүйл болдог вэ? Үнэхээр бид нэр залбирахад те үнэхээр юу болдгоо гэхээр Илчил номын 3 дээр харахад Ханаанийн нарыг ирлөөг хийдэг анаנדה Жүйе сажага Сөнгөнгийн Билибеге марсими ба Үйлс намын 8:26 Харин Эзэн Тэнгэр Илч Филип босогтун Иерусалимаас Газа руу уруддаг замаар урагш яв гэлээ. Тэнгүүдээ. Есүс тэр тэрийг үйцэн очих гэвэ гэсэн ба. За энэ дээр юу гэж гарч ирэх хэрэг вэ? Бурхан Бурхны хаан тусын төлөө амьдрдаг нэг нь болохоор миний юу хийж байгааг ойлгож байгаа. Үнэхээр бид нээр өөрөө өөрийнхөө төлөө, өөрөө өөрийнхөө ажлын төлөө ажиллах юм бол энэ нь бол бидний хаанч хүрэхгүй. Бөгөөд Бурхны одоо Филиппийг харах юм бол Бурхны хаанчлын төлөө амьдарч явах гэдэг юм ээ. Петр болохоор Бурхны ажлыг хийж исэн. Тэнгүүдээ тэрний төлөө одоо Бурхан шоронд орж исэн байгаа. Харин тэрний залбирх үед тийм ээ. Бурхны үед залбирх үед бүр тэр гинжнүүд бүгдээрээ үнэхээр тайлагдсан гэж гарч байгаа. Тас татсан гэж гарч байгаа. Филип болохоор бурхны ажлыг хийж байгаа шоронд орсон байгаа. Есүс Христийн нэрийг тунхасныхаа төлөө тэрний төлөө шоронд орсон чинь харин бурхны Тэнгэр Илчээр Филиппийн тэр шоронгийн гинжнүүдийг тас татсан гэж гарч байгаа. Болдерын дүни хэрэвши чүгдэр аа банги ханаг гэдэг хананы чөрөө яваасан. Эхний тэр анхны цуглаан үнэхээр бурхны ажлыг хийж яхад Херод хаан болохоор бүх тэр ажлыг зогсоохыг хүсэж ирсэн байгаа. Я결론적으로 나와 Тэнгүүдээ юу яасан бэ гэхээр тэр вирус шиг тийм юмнуудыг тэр одоо хорхойнуудыг явуулж одоо тэр хүмүүсийг алахыг хүсэж ирсэн байгаа гэсэн байна. Гэвч бурхан тэрийг бүгднгийн одоо юу яасан баа. Зогсоогоо те үнгээр евангелизм гэдэг ажлыг өргөжлөөсөн байгаа гэж гарч байгаа. Тэр бурхны ажлыг хийж яхад үнгээр бидний бүх хэрэгцээг хангадаг. Бидний хэрэгтэй бүх зүйлийг өгдөг байгаа. Харин бидний шунлыг хангадаг биш. Харин бидний хэрэгцээг мэддэг байгаа. Миний хэрэгцээг дүүргэж өгдөг.
Үнэхээр бурхны ажилд бид нэр оролцож эхлэхэд тэр зөвлөд боломжтой хийгдэж эхэлдэг байгаа. Бурхны ажил гэдэг миний бизнес тийм ээ. Үнэхээр бурхны ажилд хэрэглэгддэг бурхны тэр бурхныг мэддэггүй хүмүүс бурхныг дамжуулдаг тэр бизнес болдог байгаа. Бурхны тэр гурван корт ярд тийм ээ. Үнэхээр бурхны хашаа хороо тэр залбирлыг бид нэр хэрэгтэй. Yerovne Yesu-ны кидоал те Yerovne Үнэхээр Yesu-с нэрээр гуун залбирхад Иесус Христийн нэрээр залбирхад үнэхээр бидний амьдралд байгаа тэр хүмүүсийг үгээр хүмүүсийн санав бидээ. Миний бизнес дээр үнэхээр хийж байгаа зүйлүүд маань миний дараагийн үед очдог байгаа. Ингээд тэр гурван корт яг гэдэг зүйлийг та нар санд нь тэр залбирлыг барин залбирх хэрэгтэй шүү. Есүс Христэд үнэхээр үхлээс дахин амьлахад те энэ гурван захирамжийг одоо дагалагчдаа үлдээсэн байна те. Үнэхээр хүмүүсийг эдгээж те бүх үндэстэн сайн мэдгий тараага те энэ зүйлүүдийг Энэ зүйлүүдийг хийж эхлэхэд тийм ээ үнэхээр бурхны ивэл ирэл дүүрэн байж бидний хүүхдүүд хүртэл энэ зүйлээр өрөгдөж ивэхдэг болно аа. Тэгэхээр үргэлжлүүлэн энэний төлөө залбирч тийм ээ жинхэнэ одоо аз жаргалтай ээж нар болох болно аа. Үнэхээр хариултыг авч эхлэхэд хүмүүс хүртэл ам амьдралтай болж эхэлдэг юм аа. Үнэхээр бидний аварсан тэр авралыг өгсөн хүмүүс маань дэлхийн хязгаар хүртэл бүгд тэр бурхны оронд хүртэл биднэртэй хамт явах болно гэж байна. Үнэхээр тэр нь болохоор энэ бидний амьдралын гол зорилго бөгөөд те бидний сурж байгаа ажиллаж байгаа бүхний одоо гол утга учир юм аа. Өнөөдрийн үгээ бариад өнөөдөр залбирцгаая. Үнэхээр бурхны хийж байгаа тэр агуу ажлуудыг хараарай гэж хүсэж байна. Та өнөөдөр магтаал өргөөд үргэлээ өргөцгөөё. Don't swallow.